За сайн бацхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байцгаана уу. За бид хоёр нь Монгол яваад гэртээ ирчихсэн байна. Хэд хоног явлаа? 7 хоног явсан. 7 хоног явсан. 7 хоног хүрээгүй. 5 хоног л явсан нэрээ. Тэгээ замын бараг нэрээр Монгол бараг 2-3 хоног таа гэж. Замын хугацааг оруулах юм бол. За тэгээд аимшигтэй ядарсан тийм ээ. Бид хоёр бүр 5 дахь өдөр өглөө Дорнтоос гараад шөнө 10 буцаж ирээ. Тэр 12 цаг яваад оройн 8 цагт Улаанбаатарт ирэнгүүтлээ Улаанбаатарт байцаагаад 11 гэж нисэх рүү хөдлөөд нисхээсээ 2-оос сонгоцсон 6, сонгоцсоноос 6 гэж буугаад 6-аас наашаа гэртээ иргсэн. 9-8 болоод тэгээд ерөнхийдөө бол 24 цаг замд явж ирж байгаа маа. 24 цаг ямар ч юм нойр байхгүй. Юу амар ядарчтэй бит хоёр бүр зүгээр метронд зүгээр хаа явсан газараа зүгээр нүдэ анаал тас үсрээд зү. Тэгэл толгой ингээл яваад бит хоёр анх удаа л ер нь иймэрхүү амар ядарч ийм байдал орж үзлээ гэж те. За тэгээд одоо аяллаа тэмдэглэлийн маань та бүхэн маань хүлэн авч духлан сууж таалсан ярих нь да. Тэгээ аяллаа гэжтэй тэгээ ер нь л нэг ажил гараад тэгээд бас билетний маань үн хямдхан байж таарсан бит хоёр нэг 260,000 вон бас ирж очихын зардал нь. Тэгээ Чонжу гэдэг нөгөө Инчоны онгоцны буудлын биш шал өөр нэг юм орон нут Солонгос дотроо орон нутгийн онгоцны буудлын явсан байхгүй тэрийн багтаа манай монголчууд л амар сайн мэдж байгаа. Тэгээ тийшээ яваад автобусыг билетийг аваагүй байж таарж байгаа. Ер нь бол нэлээд ийм адал явдалтай фейлний их зарлаг гаргасан ер нь бол тийм явалт байлаа. Зав гарахаараа л ингээл дүрсээ бичээд яваадсан байхгүй бит хоёр. Тэгээ ер нь аяг цөөхөн онжоо болохоор юм яаруу юмнууд ерөөсөө амжаагүй ингээд яваадсан байхгүй. Тийм болохоор нэг бол камераар бичээл, нэг бол уцаар бичээл юм чанартай чанаргүй бичлэгүүд холилдож орноо. Нэлзээ за тэгээд Барсагийн зүгээс бол ер нь бол бараг дүрс бичигдээгүй тийм ээ. Тэгээд би л хөрхийн нэг яхаар санахаараа бичээ. Тэгээд би ер нь камера авцсан байсан болохоор. За тэгээд 4-5 хоногийн маань Монгол руу аялсан гинэ Монгол руу гэлөөгөө яваад ирсэн. Тэмдэглэлийн маань та бүхэн дуглан сууж таалнасаа ирэх нь үү. За баярлалаа нурчлаа. Бид хоёр Инчоны биш өөр онгоцны буудлын явсан байхгүй. Тэгээд үнтэйгээд Солонгос ирсээс хойш нэг шуудаа таксинд сууж үзээгүй мөрлөө аргагүй ихэнд автобусаас хоцроод 300,000 төгрөгөөр таксисэн байгаа. Тэгээд бид хоёр өдөржингөө ажиллаж байгаа. Тэгээд орой нисгэр болсон байхгүй. Тэгээд өөр бас мэдгүй онгоцны буудлын дээр явах гэсэн. Тэгээд цаг байхгүй бүр яар цандарч будилч явсаар агаад бичлэг бичиж чадаагүй. Тэгээд нэг ашиггүй нэг юм онгоцны буудлын дээр ирээд тэгээд одоо нисгэж гинэ гэдэг ганцхан зөв өвчтэй л нисгэж гинэ гэдэг одоо бичих шиг байна. За сайн байцгаана манайхаа. Сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За бид хоёр Монгол ирсэн байна. Улаанбаатарт ирсэн байна. Тэгээд манай бид хоёр Улаанбаатарт ирснийг ерөөсөө манай үеэлээс өөр хэн ч мэдэхгүй ба тийм. За тэгээд гэрийнхандаа ерөөсөө ээж авдаа хэлээгүй. Тэгээд surprise гэдэг хэлээ. Өнөөдөр Улаанбаатарт иж байгаа бид хоёр одоо ингээд Марсаас Дорнт явнаа. Дорнт ээж ам маань байгаа. Гэнти шийдвэр гараад гэнтийн байдлаар гэнт ирэхээр боллоо. Тий, гэнт ирэхээр одоо бид хоёр хэдхэн оноо л бацхыг хөрхий гэж. За тэгээд одоо ингээд дугаар муугаар авах ажил гээд одоо ингээд аюу чухал ажиллаар ирсэн байгаа. Нэг ажил болоо тэгээд ирсэн баггүй юу. Тэгээд одоо тэгээд юм нь их нэлээд ажил амжилт гарах нь. Тэр гарах ажил амжилтаа тэгээд шууд дорд явах. За дорд явахдаа уулзъя. За тэгж уулзъя. За бид хоёр хаана яваад ирсэн байг бол одоо бид хоёр их сургуультай явдаг байхдаа энэ замаар ч нэлээд явдаг байлаа да. Сансрын одоо түнэл гэж байгаа шүү. тий, сансрын түнэлээр гүүрэн дээр явж байна. Тэр манай үеэл байна. Сайн уу? За ингэсгээд байж ин да. Гоё яана. Улаанбаатар гоё яана. Цаг агаар амар гоё гэж тарлаа дээ. Намрын налгар өдөр юм да. Намрын сайхан налгар. Яг ингээд жакеттэй самстай ерөөсөө даахгүй байна. Гоё юм. За одоо бид хоёр нэг дугаар олж ах санаатай л дугааргүй датаг бол амьдрал явахгүй нэ. Гол зорилго нь нөгөө нэг пранк шүү дээ. Пранк. Тэгэхээр бид хоёр ингээд яаж ингээд процессоо явж байгаа хамгийн сүүлд хүмүүс мэдэхгүй болов. Дорнт руу очиод гэртээ очиод манай ээж аав нарыг пранктах байгаа. Зог туслах байгаа тэр хүмүүсийг. Бид хоёрыг хижээлтэй л гэж бодож байгаа тэр хүмүүс. За. Одоо ийм арт орч. За ийм арт дээр ихтэй удаан гэж юм. Манай нэг байна. Хайна. За тэгээд аав маань Дорнтоос ирсэн байж таараа тэгээд хамгийн дөрөнд аавдаа сюрприз барих гээд ингээд байж доо. Чамаа харчихгүй. Өө. Үгүй хараагүй. Цаашаа гар бууга явж гин.
Аавар очих чи. Ой. Юу ч юм бэ сая юу? Хой. За. Ирчих юм уу? Баригдаад ирсэн. Баригдаад ирсэн. Баригдаад ирсэн. Яач. Буцаацаа. Таавар яада. За. Тэр Монгол улсын зөвс хүчинд одоо сонсогчоос өдний үртөр одоо 25 6 жил хоёлоо ажиллаад одоо цэргийн гавьяаныхаа амралтанд гарч байгаа үзнэ тий. Ингээ хоёлоо бичиг баримттай бүгдүүлээ бүхмээ игээ боллоо. Өдний зэрэгтээ одоо цэргийн нөхөрлөө сайхан нөхөрлсөн одоо найзтай цаашлынх нь ажил амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярлаа. Найстаа ч гэсэн бас цаашдынх нь ажилт нь амьдралд нь сайхан бүхнийг хүсээрээ. За баярлалаа. За автагаа уулзлаа. Бид хоёрын Монгол ирснийг мэдсэн хоёр дахь хүн маань манай Аман одлоо. За одоо бид гурав ажилтаа ажиллаж их юм болгаа. Тэр. Дээлний газар руу. Тий бид хоёр ер нь дээл авах чинь. Гэж байна. Дээл үзэхээр явах чинь аа. Тэгээ цагаан сарын өмсөх дээлээ авъя да. За. Тэгж байгаа дуулж ин дайзуудаа. Аав юм бэлхэв. За одоо хоёр хүүхэд маань ирчлээ. Тэгээд Баяна. гоё наа. Гинтийн бидэг барьлаа. Айгуу гайхлаа шүү дээ. Загтас. Ажилдаа явжсэн чинь харин гинт ирээд харин. Яа. Зог туслаа. Яа. За. За найзуудаа. Бид гурав нэг дээл үзээгээ дүнжин гар орох. Дүнжин гар чи нэг өдөр амард юм байна штэ. Тэгээ одоо фейлдээд наран тул орох гээд наран тул орсон юм. Тэгээд наран тултай бас дээл байх нь үгүй. Сезон мэзэн болоог болохоо. Тэгээд юус баялаг ундраас ороод. Тэгээд бид гурав бас нэг авч явах нэг ганц хоёр идэж уух юм аа ч юм уу бас аваад базаагаад. За тэгээд За ороод явах юу хийж байгаа? Сүн дээр. Яа гала. 3 өндөр болсон юм сүн зэрэг бичээ. 2000 лээсээ. За одоо жоохон юм үзэж юм хараад дээл ихтэй байна уугүй юу. За бид хоёр сайхан дотор үзэж агаад нэг хостел авчлаа. Гайг юмтхан. Ер нь л дээлчээс айгу тийд юм лээ штэ. Тэгэд ер нь нэг бас маш энгийн даруухан хийх харгүй энгийн дээл боллаа. Тэгээ цагаан сараар гоё юмснаа. Анх удаа дээлтэй болж үзэж ийн ер нь бол баг л. За одоо баялаг ундраарай. Бид хоёр хуучин ажиллаж байсан, зөгч хийж исэн, ресторанд орсон байна. Зүг гэж та мэддэг те. Тэгт. Хоол идэх чинь. Өмнө төр чи ирэхдээ орж ирэхэд энэ нөгөө таньдаг тоогооч ахнаар нь байхгүйсэн. Өөр салбар нэгдсэн байсан. Зэн гэдэг. Тий. Тэрэн дээр бас бичлэгэнд орж ирсэн. Зэн дээр идэж. Тэрэнд хоол нь бид хоёр иддэг байсан. Энэ газрын хоол нь шал өөр юм л ер нь бол. Тэгээд эндээ орж игээд зориод тэгээ автаг орж ирсэн байна. Тэгээ чи одоо өмнө чи 2 3 жилийн өмнө ажиллажсэн шүү дээ. Тий. Одоо 10 оюутан багтаал. 22 он. Тий. 22 23 онд жил ажилласан юм аа бас уудсан. Тий. Тэг гоё наа. Тэгэд манай нэг тоогооч ахнаар бол байна. Тэнд байна. Ажиллаж исэн хүмүүс мань байна. Ахнартайгаа уулзлаа гэж гоё наа гэж. За одоо тэг хоол ирэхээр хоол арлаа. За манай шүл байна. Энэ стейк байна. Энэ болохоор рол авсан байна. Тэгээ ингээд. За манайхаа сайхан олдохоор амар гоё амттай байдаг юм аа. Идлээ. За сайхан ховоосон ботлоо юуч болсон сайхан идлээ гэж. За ингээд нэзэтэг уусаад садаа намаа нэнаа манлаа марадаа байсаа. Тэгээ би байна. Сайхан манаа нэзэдэг биштэй. За тэгээ маргааш өдөр нь дорнот руу нутгийн зүг жолоо эргүүлсэн байдаг юм аа. Жог удаа яваад нилээ ядарсан. Сайн байцгаана манайхаа бит хоёр маань гэртээ дорнотод ирсэн байна. Өчтөр шинэ үрээр ирсэн даа. За өөрөө ирээд бомболотор манай танаад одоо бомболгийн ээжийг нь ээж юм яа хоёрлоо орох чинь. Өчтөр бамбалыг хандсан байхгүй өөрөөр ирсэн болохоор. Гэсэн чинь нойрмог болохоор Шал нойрмог хөрх юм. Им шоконд орж байгаа. Тэгэл жоохон тэгээд өнгөрцөө. Нойрон хүн чинь тэгээд яа юу байхгүй. Одоо яг үрээр ирсэн тий. Үрээр 5 цаг үдс баг 15 цаг явсан. Зам айгу ядарсан. Тэгээд одоо манай гэрлөө орох чинь өдөө манай ээж реакшнээр ер нь жоохон реакшн өндөртэй хүн байдаг байгаа манай ээж. За ээж. Одоо бид хоёр орох чинь. Сайн байгаа ууцаа. За ажгаар.
Манай энэ хоёрын дорнд чи бөөн бүтээн байгуулалт талцсан нэрэ. Юу вэ энэ одоо? За сэвэдо. Юу энэ ч юу аа. За жив. Тэгвэл хүн болчихсон. Хүн асуусан нэг ярмаар яг хэрвэнд болчихсон. Үгүй таяж одоо юу вэ? Яа, одоо би хүлээж ихээр яаж бичээх вэ? Сайн тойс одоо цагаан сургуулчихсан. Сайн мэдээ тагнуул шиг. Тэсэг гэлэг орцсон. Тийм манай реакшныг харсан баг манай эмээ бүр тэгш хүү ийм юм байж болдгийг вөө гэж босч ирсэн. Тэгээд одоо нэг эмээгээрээ бас орно. Тэгээд бас нэг ганц хоёр ажиллаан те тэрийг ячаад тэгэл одоо маргааш гэр-гэртээ сайхан өнжиж өгөөд гэртээ сайхан байгаад тэгэл нөгөөдөр нь боцхон дээ гэж. Сэтгэл ямар дандаа тэрсэн. За гоё штэ. За тиймэрхүү андаа гэж. Тэр бай. Сэмэт юм хаа. Би гэртээ байна. Манай гэр. Тэндээ гаражнуудтай энэ бас хаадаг байшинтай. Энэ дефлиза манай нагацах дотор нөгөө чи бомдэр тарьж байгаа. Тарьсан гэж энэ зам. Ер нь тарьдаг. Эмээ ятгаар нь тарьдаг байсан. За ингээ манай байшин бай манай гээд. Тэгэл гадаа байна гэж. Тэр энэ дефлизэн болохоор эмээ хоёр эмээ өмнө нь дотор нь тарьдаг байсан. Манай эмээ маань нөөрөө барьсан байгаа. Араагүй. Орой одоо. Та онгойлгод ээж. Дотор ингээ бас юутай. Шилэн модоор барьжсэн. Энэ болохоор яг манай нагацах. За ингээд тийм нөгөө бомдороо да. Том өгөрт том бомдор ургасан гэсэн. Ийм товт хэлж байна. Чамаг адалгана. За тэгээд Бамбалын хүүгийн үеэлүүдтэй үеэлүүд нь найз охтуудтайгаа гээд бид 6-аг Бамбалын хүүгийн үеэл ах нь найз охинтойгоо бид нарыг хоолнд дагаад гард сакс тоглоод бид нар зармиг авч өгөөд бүр маш гоё амар гоё орой өнгөрүүлсэн байгаа. Тэгээд бүгднээр нь баярлаа. Сэмэтхэнөө дандаа л би ихлүүлж. Би нөгөө камера авцсан байгаа хгүй. Тийм болохоор ер нь бичлэг хийгээд. Тэгээ одоо бид тэр хөдлөхгүйд бол 8 цагаас хөдлөнө гэсэн. Тэгсэн чинь байхгүй байна хүмүүс. Барсбаатар босчдаггүй. Шаал нойрмог юм. Тэгээ найз нь бас ирээгүй. Найз тань явж байгаа хгүй. Тэгээд манай ээж өөрөө өглөө бүр 6 цагт босоод хоол цай хийгээд тэгээд айтай тухтайхан цааванда угаасаа 7:30 болоод сэрэг үед юм да. Миний буруур. За тэр чи одоо тэгээд ирдэх юм шиг байна да. Тэгэхээр бичлэг өршүүлээ. За үргэлжилж байна. Марсан өдөр ирсэн байна. За сэмэцэн. Та одоо босмосхгүй яа даа бэ? Яа хүн уур уцар үргэлээ авлаа. Тэгтээ хүн нойрондоо нойр хоолндоо сайн байхад тэгээ бол явчихна. Бөмбөдөө жоохон нойрондоо болохоор тэгээ гэмт байна. За бид хоёр хотгаараа явж гин. Хоёр найзтайгаа. Найзтайгаа явах юм гоё юм биш. Яг хөдөл найзтайгаа гэж бодсон юм. За сэмэцэн. За өөртөө танилцуулаа. За ингээд бид дөрөв явж гинэ. Сайхан байна. Аимшиг өгүүлгээрээ их юм хүмтэй таардаг хүмүүс байна.
Тэ нэг явж да гоё да. Ихнээсээ ерөнхийдөө бол юу байд юм бэ штэ. Сүнс гэдгийг одоо байдаг гэдэг энэ хоёр хүн биеэр нь отлоод байна. Бид хоёр бол ердөө тийм юмтай очирдаг болохоор итгэдэггүй явдаг байсан. Би бол яг огт итгэдэггүй бол биш. Байдаг гэж л Би бол мэддэг. ердөө итгэдэггүй байхгүй. Тэ гайгүй байвал гайгүй дээ л гэж боддог гэж. За нэг тиймэрхүү байна манайхаа. За тэгээд хоолоонд идэхээр ирээд дуулж да. За хоёр сэтгэл юм байна. Гоо за. Тэгээд нэг тэг заа бол да. Нэг махан нүглүүлэг авлаа. Бид нар үдхнэ. За. За тэг явж та. Тэр зэхэр мандал дээр ирсэн байна. Тэгээ. Жира. За тэгээд гадаад чи сэрүү орчиж хүйт юм бэ те? Аюу хүйт юм шиг уул гайгүй хэсэг дарамтад дээр. Тэгээд би тэрийн тоол идэхгүй сайн хинти дээр сайхан хоол исэн цадгалан байна. Тэгээд нэг хүн хүлэмэр айдаал те. Тэгсэн нэг хөдөл хөдөлж мөр шиг те. Чвэр шиг тийм ээ. Тийм дана гэж. Өөр хэлэх юм байна уу? Өөр ч баг. За тэгээд хоол юм идэх гоё давтай мэдээ. За. Таяр шууд хотод хүрээд бэлхээ өрзөд бараа онгоцны буудалч орч магадгүй дээ гэж. За тэр бай. За зэвэт хоног минь арт бай. Нэг яри. Нэг ярилтай. Даар биш дээр. Энэ дэр бичээ. За нэг юм байна. Баяр дүүрээ. За тэгээ бид хоёрын Солонгост үүрээр газарсан байгаа. Тэг бүр яг ядарч өгөх гэж ямар ч битлэг хийж чадаагүй. Тэгэлээ 90,000 олоолсан байлаа. Баярлаа. За тэгээ бид хоёр нь бол чадхаараа л итгэвтэй гоё бичлэгүүдэд оруулнаа гэж найдаж байна. Хичээж нэ гэж. Тэгээд бичлэг маань таатлаа үдээс толон сууж таалан зэрэгснаа бүхэндээ баярлаа. Тэгээд бас гадуур дотор явхад ингээд зөндөлөг хүмүүс дэмжлэг шүү гэж урам өгсөн бүх хүмүүстээ маш их баярлаа гэж. Баярлаа. За тэгээд баяртай найзуудаа дараагийн бичлэгээрээ иргэн уулзцгаая. Бум.